Өмссөн байгаа юм чи одоо юу вэ хаа? Мэдэхгүй одоо энэ юу гэж байна? Би чи англи хэл болгосон юм. Би бас ойлгохгүй арай. Та юм шилдэг 30. Та чинь бүр өөрийнхөө оныхны шилдэг 10 гэсэн үг шүү дээ. Бас гоё хүндэтгэл биз. Гоё мэдрэмжтэй. Тэгээд сагс тоглосон. Тэгээд одоо хүний ганц үр дүн чинь энэ л байх даа. Тэгээд маш их баярлж байна. Өнөөдөр аймар exciting байна. Сэтгэл хөдлөж байна. Оо. Өмссөн бомберныхаа талаар хальтхан хэлээд өгөөч. Оо, энэ 30 жилийн лигийн 30 жилийн ойд зориулсан, энэ 30 тамирчиндаа зориулсан бомбер гарч байна. Энэ ахаа танд үнэхээр гоё зогч. За, баярлалаа. Та анх сонгогдсон гэдгийг мэдээд юу гэж хүлээж авав? Аа, урилга ирээд тэгээд дараа нь сонгогдсон гэдгээ мэдсэн. Тэгээд угаасаа энд оролцоно гэдэг бол зүгээр үнэхээр нөгөө нэр төрийн хэрэг гэдэг үгийг л тэгээд энд л хэрэглэх ёстой юм шиг санагдчихэв. Тэгээд маш их баярласан. All time top 30-д нэрлэгдсэн энэ сэтгэгдлээ нэг товчхон хэлээч. А, би угаасаа мэдчихсэн үг гэсэн. Угаасаа мэдчихсэн үг гэсэн. Тэгээ яг мэдээж яриг угаасаа маш олон хүний санал асуулгаар бас ингээд 30 жилийн 30 тамирчин шалгалаа, бүгд баяртай байгаа. Бараг Монголын хамгийн их дэмжигчтэй тоглогч байх гоё юу? <laughs> Мэдээж гоё шүү дээ. Мэдээж яриг гоё, биднийг дэмжиж ирдэг. Үгүй байна мэ, үгүй байна. Чи сажрын хамгийн их дэмжигчтэй яаж мэдэж байгаа? За, та хэн тэгээд Мэдэхгүй. Гоё гоё те. Томынхаа. Та таны бодлоор Монголын хамгийн их дэмжигчтэй сагсчин хэн? Цаг үе. Би штэ гэж. Цаг үе. Бүх цаг үеийн за бараг Санчир л ах та одоо. Харин би. Тэр ах гэхдээ эргэлзээд байх шиг байна. Тэгээ би нэлээ эргэлзээд Санчир шүү. Нэлээ эргэлзээтэй Санчир. Та Одгийн ахын тэр бэр хүчтэй гэж хүмүүс яриад байдаг. Та тэрийг нэг бид нэг мэдэгдтэл ярьж өгөөч. Тэр чинь нөгөө Хүний хувьд мах цусандаа мэдэрнэ гэдэг шиг мэдэрч байсан юм чинь тэгээд угаасаа. Тээжин цус хандагтал мөргөдөг байсан шүү дээ. Богийн сайн мэдсэн байгаа Богийн сайн. За. Та гэхдээ ер нь таны үүднээс хамгийн тэр цус хандагтал мөргөдөг байсан хүн юм тэгвэл. Өнөөдөр энд ирсэнгүй арай. Хэн юм бэ? Нэрийг хэлээд яах яах. Богийнхаа та чи ямар даруухан нэг та ийшээ гараад ирчих харанхуйд харагдахгүй байна. Энэ нэг юм гэрлэгөө. За, сэтгэл ямар байна? Гоё шүү дээ. Яг одоо үеийнхээ залуучуудтай бүгдэнтэй ах нартайгаа цуг байна, гоё байна. Гэхдээ бүгднгээс нэлээ ортой те. Аа, гүү шүү дээ. Одоо бүгд л ойролцоод байгаа шүү дээ. Та чинь 6 шүү дээ энэ чинь. Тантай ч одоо Төвшөө ах тэгэл ер нь хэцүү юм шүү. Аа, бүгд бид нар сайхан өөрсдөө шударга сайхан өрсөлддөг байсан тэгээд. Эндээ гоё юм. Та Одгийн ахын бэр хүчний талаар одоо та таны хувьд юу гэж бодож байна тэгвэл? Би чинь нэг баг байсан шүү дээ бид нар. Гэхдээ бэлтгэл дээр нэг нэгнийхээ үүднээс тоглоно шүү дээ. Аймар шүү дээ. Ер нь яа гаргагүй нэг сэтгэл тийм орчихсон юм байна. Одоо энэ муу шүү зүүн шүү бол хараал зугтдаг байсан шүү дээ. Одгийн юу гэж тойрол тэр цаагуур маагуур гэдэг гүйдэг байсан шүү дээ. Аа, үнэхээр их баярлалаа. Тэгээд ингээд хамт тоглож исэн үеийнх нь олон дээд доод үеийнх нь бас ингээд маш их ингээд найрсан ингээд хүндэтгэж аваад бас маш их баярлаж байгаа. Таны ер нь нүднээс чинь ч гэсэн тэгэж их баярлаж бахархаж байгаа нь харагдаж надад үнэхээр гоё байна. Тэгээд нөхрийнхөө өмнөөс одоо талбай дээр гарах чинь яах вэ? Мэдэхгүй амар догдолж байна. Хамгийн хөгшин. Дунд үеийн дунд үеийн 10 шүү. Дунд үеийн. За, одоо ер нь гарах шиг байна. За, окей. 15 номерын Лилтогийн өмсгөлийг өмсмөр байсан болохоор тэгээ би энийг хийжээд найзынхаа гэгээн дурсгалд зориулж байна. Нэг зүйлийг хэлмээр байна. Legends never die. Yeah. Ямар гоё тоглолт юм бэ? За, баярлалаа. MVP болчоод байж. Ямар ч байсан маш их хичээж тоглолоо тэгээд MVP болсондоо баяртай байна. Дараа жил өрөөл орно. Хурдан довтолгоонд гарч ирсэн бол тохох байсан уу? Үзэж магадгүй байсан байгаа. Гэхдээ би арай илүү нөө Баярсайханыг нэгээр хаяад араасаа гоё тоглоё гэж бодож ирсэн. Хонгор анд минь. Ээ миний анд минь. Аа за. Аа за зургийг дараад, зургийг дараад өгч. Зурагчин Баярсайхан. Окей. Хоёр өмнө хамтдаа ингэж бас бүх хотын тоглолтод орж исэн тохиолдол байсан уу? Байгаагүй шүү дээ. Энэ анхны удаа. Харьж байгаа тоглолтоо үзэх үү? Тэгнэ нөхөж үзнэ. Яг Сагснаас үздэг дуртай баг дэмждэг тоглогч байгаа юу? Миний хувьд Apes. Тийм үү. Окей. Таны хувьд? Миний хувьд Хүлгүүд. Хүлгүүд. Найз минь. За уучлаарай. Yeah. Гоё гоё байсан уу? Би ярьж. За. Аа, гоё байсан, бүр аймар гоё байсан заяа. Бас солиотой би амьдралдаа ингээд юужигийн ингээд талбай дээр гарч үзэхийг хүсэж байсан. Тэгээд энийг хүслээ биелүүллээ. Яа, making дээр байна чи би орчлоо. Ээж ааваа би түрүүлжлээ. Оо, гэтээ сая би чамайг оноо авчаасаа гэж тайлбар дээр их л ориллоо. За гэтээ бараг л авсан даа. Үгүй наазгүй дөрөв шидээд орохгүй байгаа байхгүй юу? Энэ угаасаа сууц тавтай юм байсан. Найз гэдэг ийм л байдаг юм даа. Араас хутга зоож шít. Найзыгаа үзэх ямар байв? Сайхан байлаа. Окей. Чи чамд бол гоё байсан те? Шидэлтүүд ямар гоё унваа. Тэгээ уг нь 100% тал дуусгачих гэсэн чинь тэгээд дундуураа аймар удаж мудаад бүр хөрөөд. Гэтэ энэ celebrity game миний бодлоор бол all time хамгийн гоё нь болох шиг боллоо. Тийм, тэгээ би бас тайлбар дээр их л хичээлээ тэр зурагтаар үзээрэй. За үзнэ нөхөж үзнэ. Чи бас гоё тайлбарладаг залуу байдаг шүү. Амжилт. За энд хоёр хүн нэг нэгнийхээ зургийг дарж байна. Юм асуух уу? Юм асуувал хариулах уу? Ха? Хөтлөгч Цэнд хоёр шүү дээ. Чи нэрээ танд юм уу? Чи дуртай надаа? Аха. Бичлэгийг чи бүгдийг чи үзсэн. Тийм үү? Баярлалаа. Одоо бичлэгтэй. Би анх удаагаа л ийм хүнтэй таарлаа. Миний fan гэж байдаггүй шүү. Бай би байна. За ашгүй баярлалаа. Хэний fan вэ? Юу? Чимэд болохоор. О тийм үү? Тий. Йоо. Шийдэл өдөр нь янз шүү дээ. Өчигдөр үзсэн үү? Үзсэн. Тэгээд юу гэж бодсон? Түрүүлээсэй гэж их дэмжсэн үү? Аха. Тэгээд түрүүлсний дараа яав? Аймар баярласан. Ийм хүн байна шүү цаагуур чинь. Зурах юм уу? Сагсан дуртай. Сагс харангуут кайфтай санагддаг болохоор. О тийм үү. Хамгийн хөөрхөн эмэгтэй сагсчин хэн бэ? Чимэд Долгор гэж той. Чи гайхаад байгаа. Яаш нэг юм уу яасан гэж. Та гэхдээ ер нь миний хийдэг юмыг үзсэн юм уу өмнө? А тийм үү. Үздэг байнгын Цэнд баяр штэ. Оо за очие тэгээд очие очие. За. Өнөөдөр хоёулаа төрсөн 2 сарын 8-нд тэгээ Багануураас найзуудаараа гэр бүлээрээ явж байгаа. Тэгээ ингээ өсвөрийн тамирчид хажууд чинь зогсож байна. Аа за. Багануурын Рез клубын тамирчид. Ингээ цугтаа яваа юм уу? Тийм бүгдээрээ бонд 10 хэдүүлээ явж байгаа. Сайн байна уу та? Сайн байна уу? Би барьж танаас та юмаа хийж л байзаа зүгээр. За одоо хоёр ах их нэр те? Тийм байна. За нуцтай ирсэн ямар байна? Оо маш гоё байна. Би тэгээд өчигдөр буулаа. Тэгээ өнөөдөр шууд бүх оддын тоглолтонд оролцсон явж байна. Та хоёр анх та хоёрнаас анх сагс үзэж яваад дурласан уу юу? Тэгсэн шүү дээ. Яг Одгийг нөгөө оюутны лиг тоглодог байхад нь хараад тэгээд дурлаж байлаа гэ. За одоо гарахад бэлэн болоод ямар хон байна? Нэг юм хэлэх юм байна уу та хоёроос? Celebration бод гэнэ. Celebration бодох жоохон хэцүү байна оо. Тийм үү? Нэг юм олсон дээр баха. За сэлэнгийнхэндээ хандаад. Ер нь одоо нэг celebration бодсон юм байна уу? Аа одоо GR-ийнхаа celebration хийх юм уу гэж бодож байна. GR-ийнхаа гитар тоглох. GR гэдэг юм уу те? Машины нэр шиг ямар эвгүй байна. Үүний гар яатсан бэ? Гар яасан бэ? Өмнөх тоглолтын гэмтээс цавхаас болсон. За өнөөдөр яахын тэгээд юу ч гэсэн яс толгой гарах юм уу? Тийм ээ. Багийнхантайгаа үзэгчтэй үлээ. За сүүлийн асуулт хэдэн оноо авах юм? Оноо авахгүй 19-ээс. За окей. За чи одоо Хоёр шидэл. 3 оноо хоёр шидэл. Окей. Хурцаа хэдэн оноо авах юм? 10 оноо. Окей. Яг сонин байгаа үзэгчд рүү гарч ирсэн аа. Ингэж мэгэх нь цааш алга таших гэсэн чи өөдөөс. Нэг үзлэгт орох гэж байгаа юм шиг байгаа. Гараад эс сүсэг мусаг гаргаад аа сэлэнгийнхэндээ зориуллаа, мориуллаа гэд. Эс сүсэг мусаг. Би ч одоо яаж уу усаг гаргах вэ? Улаанбаатар. Аа. Танай баг супер байгаа шүү. 11-ээс 10 ёо. Гэтэ нэрнгээсээ би танай багийг тэгнэ гэж үнэхээр бодоогүй. Баярлалаа, баярлалаа. Энэ одоо юу шийдэл хүрсэн үзэгчдээ хоёр шидээ. Азаа, азаа. Хэд он авах юм? 24 байхаа. Окей. Төгөлдрөө. Хэдэн ассист өгөх юм? Яг одоо тамирчтай 5. Окей. Хэд он авах юм? Цагийг Ээ. Тайвшраад байгаа маа. Жоохон хөл нь явахгүй. За одоо гүү. Аа. Аа. Дуусаа жишээ. Юм уу? Ааха. Ее. Ее. Йоо! Эцэст нь баяр хүргэе. За баярлалаа. Танаас энд хүн яриа авах гээд байна уу? Үгүй юу. За ийшээ орох уу? Яриа авах юм уу те? За аваа. Гөө би ер нь ингээл авч л байгаа юм. Ахаа ганц яриа авмаар байна ахаа. Та тайван байж л та. Би яг 40 минут хүлээж байна ахаа. Ахаа энэ гураа шидэх юм амархан юм. Аа хэцүү юм юу байгаа юм бэ гэж. <laughs> Мэдээж нөгөө амархан байлгахын тулд маш их цаг зав хүч хөдөлмөр тэн дээр зарцуулах ёстой. Тэгэхээр яг тэрийг удаан хийсэн хүнд бол амархан юм шиг харагдаж магадгүй. Өчигдөр түрүүлсэн гоё байсан уу? Ёстой гоё. Гэтэ чи өчигдөр тэгэл бас зүгээр ч түрүүлчихгүй бүгдийг нь эхнийхээрээ хийж мэх юм. Аа тэгэл бүх юм гүйцэтгэл. За тэгээ би фэнүүдтэй чинь гоё байсан уу энд? Энэ тийм. Миний олон хөгжимд шинэ фэнүүд чинь байлаа шүү дээ өчигдөр. Ёстой хөөрхөн. Ёстой хөөрхөн. Яа. За энэ Team Aruka. За хүмүүс яг хувцас солиод удахгүй дуусна. Тэгээд дуусахаар нь дотор орж хэдүүлээ. Өмсгөл дээр гарын үсэг зуруулнаа. Чи өөрөө их яг бүр гоё гарын үсэгтэн үү? Үгүй үгүй. Бас л дондог уу? Дондог. Яг зогтоох шиг. Чи үзсэн үү тэрийг? Үзсэн. Арука биш дондог гэж гэсэн юм шиг. Дулмаа ч юм уу? Би бүр томоор зурчих уу. Олон хүн зурах шиг хичээ. Гэтэ бас олон хүн зурна. 24 хүн зурах гэдэг. Хамаагүй. За энэ за тэгээ эргүүлээд харуулчихлаа. Боллоо. Болцсон байна. Болцсон байна. Буртаа чамаас ер нь хүмүүс гарын үсэг авъя гэж хэлж гэнэ үү? Аа? Үгүй. Дараа нь хэдэн жилийн дараа би наадах чинь үнэ хүргэ зарах гээд байгаа. Яа, одын хаа удаж байгаа юм шиг гоё гайхаад өгөөрэй. Үу, юу гэнэ вэ? Юу гээд байгаа юм бэ? Яа. Та Тунгалгаа чамайг аймар олон хүн крашлаад байгаа гэсэн. Чи тэр үедээ хандаж хэлэх үг байна уу? Энэ Арука руу ийм чат ирдэг болохоор хүмүүсээс ийм асуух дуртай л. Танд ирж гин үү? Юу нуусын? Ой, зүгээр зүгээр зүгээр. Би энийг ингэж татаж ичиж штэ. Таталгүй яах вэ? Дүүн татаад өгөө. За тэгжээ. Би манай охин шүү. Сайн уу? Сагсчны охин байх ямар байдаг вэ? Аа яах вэ тэгэл. Яах вэ? Ээж шүү дээ. Тийм одоо сагсчин л болно тий. Тийм охин сагсчин л болно. Star гоё юм аа. Амьдралд анх удаа. Оюутны лигт All Star-д ч орж байгаагүй. Тийм үү? All Star оюутны лигт үү? Тэгмүүтээ орж ирэнгүүтээ шагнал магнал аваа базаал эхэлж байгаа юм уу тий? Харин тийм ээ. За. Хөөе сая уурлаад будсан юм уу? Бас нэг найз залуутай болчих гал үзээлээ. Харин цараад байна. Яах вэ? Болгоод өгчөөс над бичлэгэндээс хэлээд. Үгүй Арука миний бичлэгэн дээр зөндөө хэлж байгаа. Хэн чат хэлэхгүй байна мэн гэх. Мэн. Ингээ тайван байгаа юм шиг байна. Би одоо нөгөө өрөөр явъя да. Сайн уу Эрдэнэ? Биш ээ Болроо. За нөгөө өрөөрөө орлоо шүү. Та хэд орж ирвэл хэлээрэй. Бай бай. Өө нэрээ мартсан шүү дуушлаа. За тэгээ чи орлоо. Чи одоо эндээс хамгийн олон нэстэй. Хамгийн их санал авсан шүү дээ. Йоо. За сайн байцгаана уу. Энэ юу вэ? За чи юу? Хөөе, наа үс чи юу бро? Хөөе бро. Хөөе мараа. Юу минийхэн бичгээр Монгол бичгээр. Тэр хэн монгол бичгээр бичээд байгаа юм бэ? Болроо гэж юм уу? Аа за. Үсээ ингэж янзлуулахын тулд хэр их хугацаа зарцуулав? 6 цаг. 6 цаг. Хүү бараг бүтэн ажлын цаг биш те. Йоо. Энэ 30 жил дээр нь тавьчих уу? Өөрөө л мэд. Чи бас солгой юм уу? Би солгой долир. Тэгээ харин баруун хөөс sorry гэж бас тийм байл шүү дээ. Мэдэхгүй анагаахын оюутан хонгор цул гэвчих юм уу? Харин нэг чагнаар зурчих уу? Эсвэл нэг өндөг зурах юм уу? За зүгээр. Хэн хамгийн хөөрхөн вэ? So, oh, wasn't it beautiful? Right back at. Дуу сонсдоггүй шүү дээ. Ой, найз залуутай юм уу? Найз залуутай болох юм уу? Амьдрал завгүй. Болон. Байл. Чи найз залуутай юм уу? Байхгүй. Чам руу ингээд чамаас өндөр хүмүүс л чат бичдэг байх тий. Янз янз ч намхан хүн ч гэсэн бичдэг шүү дээ. Тэр хэд бол үнэхээр одоо боломж хэцүү үстэй. Ер нь аймар бага хувьтай л та. Энэ ерөөсөө нэг асуулт руу орцсон. Найз залуутай юм уу? Байхгүй. Чаталдаг хүн байгаа юм уу? Аймар байгаа юм шиг л хараад. Нэг serious юм бол байхгүй шүү. Тийм үү, хэд байгаа? Чаталдаг хүн. Давхар үерхчихсэн үү? За, ой. Монголынхоо мянга мянга за яж гараа. X next ямар аймар. Монголын мянга мянган X-тэй зориулж үг хэлээч. Би 1000 биш 3. За 3, за тэр гурав сайн яваа юу ер нь? Сайн яваа байх оо. Сайн яваасаа л гэж бодож байна. За барь. Аав ээж адуу бол ангир юм юуг нь бодвол Ямаа. Аяыг та ямаа гэнэ. Ямаа бай мэдэхгүй. За тэгвэл ээжийн талаар. Ямайка гэж бодож шүү дээ. Би бол ямаа та. Би нөгөө Жавхлангийн аймар фэн байхгүй юу? Мэднэ. Чи арай одоо яг сайхан яваад байгаа юм аа. Энэ аяны дугаараа. Аа. Чамаа тулчаа. Нүүр арваа ингэ нутаг. How many points will you score today? We'll just have to wait and see. No. Maybe over 5, 10. We're all gonna score at least 5. Everyone on our team. Тэгээ би та хэдэд энэ дээр юу байгааг харуулъя заа. Энэ нараа энэ ингээд манай студиэс ингэж харагддаг. Энэ бас сонирхолтой. Нэг иймэрхүү байна. Yeah, let's go. All star baby. Сайн уу? Ямар гоё зурдаг юм бэ те нэрээ. Хийсээр байгаа. Яа. Ганцаар харагдаж зурчихсан. Нэрээ бас л үнэхээр сураад авах хэрэгтэй юм байна. За сайн уу залуусаа. За юу вэ та? Танда. Жинхнээсээ тийм фэн охидуудын групптэй юм уу? Оо үгүй юу ч байхгүй шүү дээ. Саруул Эрдэнийг дэмжигчид охидын групп гээд ирсэн байсан шүү дээ. Энэ чинь фэн охидуудын групп. За чам нэрээ тийм байгаа юм. Юу? Чам тийм фэн охидуудын групп байгаа юм. Оо юу байхгүй шүү дээ. Ой азаа. Чи Барсаг одоо шигшээ багт дуудагдана гэж бодож байна уу? Эсвэл дуудагдаасай ч юм уу? Одоо мэдээж хүссэн шүү дээ. Одоо өөрөө л шийдэх байх та. Өөрийнх нь хичээл зүтгэл. Шигшээ багт дуудагдах эрхтэй гэж одоо бодож байна уу? 2 сарын дээр. За одоо яг юу өрсөлдөгч ихтэй байна шүү дээ. Одоо тэгээд энэ дундаас тэгээд яг гоё гэм хоргоо өрсөлдөөл яг чансаагаараа гараад ирвэл шигшээг албан шүү дээ. За ингээд бүх одын тоглолт анх удаа юу? За анх удаа. Одоо ингээд од боллоо шүү дээ. Од болохгүй бол үзээл шүү дээ гэдэг шиг. Чиний гарын үсэг мүсэг солиоруулт юм шүү. Аа? Аа? Cousins-тай багт нэрээ удахгүй тоглолоо одоо юу гэж бодож байгаа юм? Лигийн сүүлийн тоглолтод Cousins байсан юм. Сүүлийн тоглолт баг тоглохгүй байна. Шууд нэг юм сурч авдаг юм. Яаж судалдаг юм? Тэр асууж байгаа. Би тэр чи удаас тийш. Туршлага жоо судалдаг юм. Тоглолтын дараа ингээд нөгөө нэг ярилцлага аав ихэр заримдаа чи яах юм бэ гэдэг шүү дээ. Яа тийм. Ер нь яагаад тэгдэг? А жоо ер нь яг камерын одоос юм бодож байгаа эвгүй байдаг юм. Одоо энэ влогт маань ярьж байгаад баярлалаа. First All-Star game in my career, actually. First? First. Really? Yeah. I had a chance to be in the dunk contest my first year in Poland, but I turned it down. Тулуу хэд дэх All-Star юм? Хоёр. Хоёр. Тийм. Өнгөрсөн жил үү? Тийм өнгөрсөн жил. All Star, All Star гэхээр одоо ер нь их ач холбогдол өгч гинүү эсвэл чиний хувьд ер нь ямар хөө санагдаж байна? Йоо юу ч нэг юм бодохгүй нөө. Угаасаа л од шүү дээ гэдэг. Үгүй ээ. Өчигдөр нэрээ нөгөө skill challenge-д оролцох ямар хөө байсан? Яг хөө би тэгэл дөрөв баг. Дээдлэх 4 жил тоглоод 3 орсон байхаа. Аа, тийм үү? 3 орсон. Тэгээд нэг ч амжилтгүй л одоохондоо явж байна. Ой. А яасан чи болохоор хувьдаа танилцуулаач тэрийг. Юу болоод байна? Тэр нэг хувийн бөмбөрөлтөө хадгалж байна. Нэг 5 сая бизнесийн юу л та. Just show us some support. Од байх ямар байна? Гоё байна, баярлалаа. Хэний фэн? За Өлзий арч байгаа. Өлзий арч байгаа. Хөөрхөн болохоор. Оо. Өлзий арших тулъя. Бас уу? Гэрийнхэнтэйгээ үзсээр байгаа л дуртай болсон. Тэр нь царайлгүй. Аха. Тэгээ та хоёр хоёулаа найз уу? Оо, тийм үү. Оо. Эгч дүү хоёр байж ш тэгээ нэг нь Uuganbayar, нэг нь Өлзий аршийг дэмжих. Тэгээ зүгээр үү те өнгөрсөн жил одоо плей-офф таараа өстэй. Аа, тэгсэн. Тэгээд яг тэ ингээд тэгтээ бас нэг нэгнийхээ багийг дэмждэг. Өөр өөр багтаа тоглож байгаа үед. Бөмбөгөн дээр гар үсэг зуруулж байгаа юм уу? Тэгээ ер нь за чи энэ бөмбөгөөрөө дараа нь тэгээ тоглох уу эсвэл насан туршдаа хадгалах уу? Бараг насан туршдаа л хадгална даа. Од байх гоё байна уу? Хэрж яваа цаг. Чи яаж яваа цаг юм? Зөвхөн намайг харж яваа гэсэн чинь. За. Тэр нэр ингээ гарын үсэг мүсэг зурж байгаа мэдрэмж гоё нөө? Оо, гоё шүү дээ. Анхнаасаа сагс тоглож эхэлсэн шалтгаануудын нэг болохоор тэгээд аягүй гоё мэдрэмж. Барса угаасаа ийм даруухан юм уу? Бодлаа л та. За, тамирчид дээр очие. Ахаа ийш дээ, ийш дээ. Пүү, таны наа өмсгөл чи одоо алах юм шүү. Та сая зуруулчих юм уу? Тэг тэглээ. Нөгөө 30 тоглогчоороо зуруулчаад гарч ирлээ. Анхны бүх од уу? Тий, анхны. Сэтгэл догдолж байна. Аа, бас гоё. Бас. Одоо Тэр сонгогдохоор тоглодог байсан. Яагаад сонгогддог байсан? Толоо чамд нэрээ MVP авах тийм доторх амбиц байна уу? Алга алга. Аа, 3 сая 500 гарах. Тооцоолохоор байгаа гэдэг угаасаа тэр баяхан ч хүлээн зөвшөөрсөн угаасаа. Гэхдээ энэ ч одоо яах аргагүй 3 сая 3 сая 500-ын тийм М банкны дансанд мөнгө өгөөд л явахаа тодруулцсан. Энд байна, энд байна. Өнөөдөр хэдэн он авах юм? Өө, өстө мэдэхгүй. MVP болох талаар бодохгүй нүү? Аа, тэр талаар бол бодохгүй байна. Ер нь бол гоё зүгээр хөгжилтэй гэж бодож. 3 сая маягаа бас энэ шагнал нь говь юм байл шүү дээ. Шагнал нь өндөр үү? Тийм байл шүү. Аа, за. Тэрийг сонсоогүй юм байна.